зооны мэдээсэн үн. Улсын хурлын гишүүн төсвийн байнгын хорооны дарга дараа сүрэн. Үндсэн хуулийн цэц шал утгагүй бичиг ирүүлсэн. Биднийг битгий дарамцаа бай гэсэн. Улс төрийн намын тухай хуулиар хатуу гишүүнчлэлийг байхгүй болгох ёстой. Үүгээр дамжиж хэн дуртай нь төрд орж ирж гишүүнээр сонгогдож байна. Хатуу хэлбэл гишүүнчлэлээр дамжиж үйл бүтэх хүмүүс намд ирдэг. Энэ нь эргээд төрийг сулруулах хүчин зүйл болдог. Хатуу гишүүнчлэлээр дарамтлагдах асуудлыг нэн тэргүүнд шийдэхгүй бол төрийн ажил сул хэвээрээ байна. Өнөөдөр олонх судал авсан хүн ямар өрн дунж байна вэ гэсэн асуултын хариу маш тодорхой. Тэд сургуульд авч авсан хүмүүсээ ажилтай байлгахын тулд мэрэгжлийн бус хүмүүсээр яамд төрийн байгууллагуудыг дүүрэх болсон. Үүнээс үүдээд төрийн ажил салгарддаг. Цаашид төр суларсан байдлаараа явбал үндэсний аюулгүй байдал сөргөөр нөлөөлнө. Сонгуулийн тухай хуулийн тухайд хамгийн гол зүйл нь намын ард нуугдсан сонгогдож байгаа асуудлыг цэцлэх ёстой. Бид үндсэн хуулийн цэцэд асуудал тавьсан. Хариуд нь үндсэн хуулийн цэц хаал утгагүй бичиг ирүүлсэн. Биднийг битгий дарамтлаа тэ гэсэн. Өөрөөр хэлбэл үндсэн хуулийн цэц хууль бус зүйл хийчихэд түүнийгээ засгихээр дарамтлаа гэдэг болжээ.